За, хүний хоолны дуршил бол үндсэн хоёр даавраас зохицуулдаг. Нэг нь болохоор өлсөлтийн даавар буюу грелин, нөгөөх нь задлалын даавар буюу лептин гэсэн хоёр даавар ялгардаг. За, хүний ходоод хоолсроод ирэхээ алдаад ходоодноос грелин даавар ялгарч улмаар тархинд би өлсөж байна гэсэн дохио өгдөг. Ингээд хүн маань хоол идэх үед ходоод маань дүүрээд ирэхээ алдаад өөхний эднээс лептин буюу задлалтын даавар ялгарч би задлаа, ханасан, би одоо дахиж хоол идмээргүй байна гэдэг дохиог бол тархинд өгдөг байна. Тэгэхээр энэ хоёр дааврын тэнцвэртэй тогтолцоогоор хүний хоолны дуршил хангагдаад явж байдаг. Өлсөлтийн даавар хэзээ ихэсдэг вэ гэхээр мэдээж ходоод хоолсрох үед ихэсэж байгаа. Үүнээс гадна стресс даавартай холбоотой. Өөрөөр хэлбэл стресс ихтэй орчинд удаан хугацаагаар ажиллаж амьдрахад энэ стресс кортизол даавруудын ялгаралт ихсэж улмаар грелин даавруудын хэмжээг бас нэмээд явж байдаг. Грелин буюу өлсөлтийн дааврын их хэмжээгээр ялгарах тоол нь кортизол дааврын түвшин бас дагаад өсөж байдаг. Зарим хүмүүс өлсөхөөрөө би уурлаад байдаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ нь үүнтэй холбоотой байна. За, үүнээс гадна нойр дутуу явах, хоолоо алгасах үед грелин дааврын хэмжээ өсдөг. За, өөрөөр хэлбэл одоо хоолоо ерөөсөө тогтмол цагт иддэггүй хүмүүс дээр грелин дааврын хэмжээ тогтвортой байдаггүй учраас нэг бол маш их хэмжээтэй ихсэж их хэмжээтэй идэх шалтгаан болдог. А нөгөө бол энэ дааврын хэмжээ гэнэт ялгархаа болиод хоол идэх дуршилгүй болдог байна. Өөхний эднээс ялгарч байгаа шүү дээ. Тэгэхээр бинжийн өсөх тусмаа энэ лептин дааврын хэмжээ улам ихсдэг. Улам ихсээд байнга тархинд би задсан, би болсон гэдэг дохио байнга өгөөд байхаар тархи маань үүнийг мэдрэх мэдрэмж нь буюу одоо лептин дааврын мэдрэг чанар маань буурчдаг. Тэгэхээр бид нар их идсэн ч садалтаа удаан мэдэрдэг болчихж байгаа юм аа. Тэгэхээр бинжийн ихсэх тусмаа хоолны дуршил ихсээд байдаг маань энэтэй холбоотой байна. За, тэгэхээр бинжингээ хасъя гэвэл энэ хоёр дааврынхаа учрыг олох нь шүү дээ. За, тэгэхээр өлсөлтийн дааврыг яг тогтмол хэмжээтэйгээр ялгаруулахын тулд бага хэмжээтэйгээр ойрхон зайтайгаар 4-6 удаа хооллоно гэдэг нь энэтэй холбоотой байна. Хоёрдугаар турахыг үнэхээр хүсэж байгаа бол стресс гормонуудын хэмжээг бууруулж иж грелин дааврын хэмжээ дагаад буурах нь шүү дээ. Тэгэхээр стрессээ бууруулна. За, гуравдугаарт нь дасгал хөдөлгөөн хийнэ. Яагаад дасгал хөдөлгөөн хийнэ гэж хүмүүс турна гэхээр L-карнитинийг л хэрэглэдэг. Гэтэл L-карнитин гэдэг чинь үнэндээ өөхний хүчлийг, чөлөөт өөхний хүчлийг митохондр руу зөөх үүрэгтэй зөөвөрлөгч. Хэрвээ та L-карнитин их хэмжээтэйгээр ууж байгаа ч гэсэн ямар нэгэн дасгал хөдөлгөөн хийхгүй бол тэрийг энерги рүү хувиргах үүрэгтэй митохондр маань ажиллахгүй гэсэн үг. Тэгэхээр заавал дасгал хийх. Дасгал хийхдээ 7 хоногт 2 удаа хамгийн багадаа 45 минутын дасгал. Тэгээд хөлс гаргасан буюу энерги зарцуулсан дасгал хийж ич та турнаа. За, дараа нь задлалтын дааврын мэдрэг чанараа өсгөхийн тулд бид нар яах ёстой вэ гэхээр өөхөө багасгах хэрэгтэй. За, үүнээс гадна хүнд хоолны дуршлыг бууруулахад бас нэг аягүй гоё асуудал байгаа. Тэр юу гэж маш энгийн зүгээр ус уух. Үнэхээр ингээд 4-6 удаа ойр ойрхон зайтай эрүүл зөв хооллоод тэгээд яг өлсөх мэдрэмж төрөх үедээ та ус уучих юм бол хамгийн багадаа 100 мл бүлээн ус уухад л таны өлсөх мэдрэмж аажимдаа багасчихна. Өөрөөр хэлбэл ходоод маань агууламжтай болчихоор грелин дааврын хэмжээ маань дагаад буурчнаа гэсэн үг. За, хоолны дуршлыг зохицуулахад нэмэлтээр би та бүхэнд Slim Figure гэдэг бүтээгдэхүүнийг хэрэглэхийг зөвлөж байна. За, тэгэхээр Slim Figure дотор гол нь Garcinia Cambogia гэдэг жимс агуулагдаж байгаа. Мөн одоо өөхний хүчлийг шатаахад оролцох L-карнитин ч гэсэн агуулж байгаа. А дээрэс нь нэмээд одоо хүн ер нь бас их чин нэмээд ирэхээр бодисын солилцооны алдагдууд үүсээд шим тэжээлийн далд өлсгөлөнд орсон буюу олон төрлийн амин дэм эрзийн дутагдалд бас давхар орсон байдаг учраас тэр дундаа мультивитаминуудыг хавсаргаж хэрэглэж болно. За, тэгээд мультивитамин үнэхээр хэрэглэж амжихгүй байх юм бол сэлийн цайрыг бас нэмэлтээр хэрэглэхийг, за тэгээд хромыг бас хэрэглэхийг зөвлөсөн байдаг байгаа шүү. Тэгэхээр эдгээрийг нэг дор бүгднийг нь агуулсан, тэгээд аюулгүй тунгаар агуулсан гэвэл Slim Figure гэх бэлтгэл байгаа. За, Slim Figure-ыг та яг турахаар одоо хоолны дуршлаа яг зохицуулъя гэж бодож байвал Slim Figure-ыг эхний 7 хоногт өдөр болгон 2 шахамлыг ууна. А харин 2 дахь 7 хоногоос эхлээд өдөрт 1 шахамлыг ууна. Заавал 7 хоногтоо 3 удаа 30 минутаар дасгал хийнэ. За, тэгээд өдрийн хооллолтыг 4-6 удаа болгож ойр ойрхон зайтай бага хэмжээгээр хооллоод байвал грелин буюу өлсөлтийн даавраа бид нар зохицуулна. Дээрэс нь задлалтын даавраа зохицуулах боломжийг бий болгож байгаа шүү. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл та 9 гэж коммент үлдээгээрэй.